Наа чи охины дээр очоод. What the fuck? Хөшөөн тэнд Сонсоо. Юу гэсэн гээч хөшөөн? Юу гэсэн хөшөөн? Би боо чи амандаа ийжгүй. Шаадэ. What the fuck? Энийг хүмүүс түрүүнээс хойш яриад байсан юм уу те? Өчигдөр шууд эрт тарангуутлаа тарчаад би явж гэртээ зураг зурна гэж бодоод би энэ мод энэ нөгөө мольбертоо худалдаж аваад тэгсэн чинь хамгийн аймар том асуудал нь надаа мод планшет, би планшетээ сургууль дээр ер нь цаашдаа үлдээх гэж байхгүй. Би одоо ингээд цагаан шиг юм дээр тогтоосон юм да. Өө бас нэг аймар тэнэг юм заа юу. Аймар тэнэг юм. Хөөе би энийг бүр ингээд аймар хөөрхөн гэж одоо зорж авсан байхгүй юу. Сургууль дээр өмсөн ингээд бүр ингээд аймар баярлаад догдлоод сургууль заавал улаан өнгөтэй өмс гэж наад юм. Яа за ээж та будагнуудаа хаана тавилаа. Би тэгэхдээ хамгийн гол нь нь штэ. Өнөөдөр тосон будгаар зуръя гэсэн чинь тосон будагны цаас авчраагүй. Нөгөө нэг хоос авчраагүй заяа. Тийм би энэ гуаш хэрэг болно гэд өнгө судлал мудлал гэх хичээл орсон юм. Тэрэн дээр хэрэг болно гэд ийм гуаш уус ав гэсэн. Тэр би яг өчигдөр уусаа гуаш үзүүлсэн. Тэгээ нөгөө нэг цаас нь нэг зүгээр ватан цаас болохоор зүгээр гуашаар өнгө тавьж байгаа. Тэр би насаараа усан будаг зудаг ч юм уу ашигласан хүн байхгүй юу? Ер нь тосон будаг ийм өтгөн будаг бараг ашиглаж үзээгүй гэх юм уу. Тэгээд тэгсэн чинь усан будаг ч нөгөө хөнгөн тавьдаг болохоор юу яадаг байхгүй юу? Цайвар өнгөнөөсөө эхэлж зурдаг байхгүй юу? Тийм тосон будаг ч юм болохоор dark одоо энэ бараан өнгөнөөсөө эхэлж зурдаг юм лээ. Эйгүү аймар. Хэр хугацаанд дуусгана гэж нэг удахгүй хаа. Бараг энэ зураг угаасаа бараг дууссан болохоор нэг удахгүй. Бараан өнгөнөөсөө эхэлж одоо өнгө тавьж сурна шиг одоо сурна. Миний одоо ингээд төсөөллөөр ингээд би зургийг харахдаа дандаа усан будгаар зурдаг гэсэн болохоор ерөнхий жигд ингээд хөнгөн өнгө тавиад тэгээ дараа нь ингээд бага багаар хүндрүүлээд тэгсээр хамгийн сүүлд нь хүнд өнгө тавьдаг гэсэн. Тэгсэн чинь одоо эхлээд нь хүнд өнгө тавих болсон. Энэ зураач охины наа дууг чинь сонсч үзэх хэрэгтэй юм шиг байна. 168 ямар дуу гэлээ? Зураач болов. Ман дээр нэг зураач охины дээр очоод. What the fuck? Хөшөөн тэнд Сонсоо. Аа? Ман дээр нэг зураач охины дээр очоод. Тэр хэлж байна. Тэгснээ хөшөөн тэнд нь ингээл баахан шалдан эрэгтэй эмэгтэй хүмүүсийн зурагнаас өөр юу ч байхгүй. Тэгсэн чинь тэр зураач над руу хараа шаадэ. Тэгээ юу гэсэн гэж өгшөө? Аа зураад шүү. Тэгээ юу гэсэн гэж өгшөө? Тэгээ юу гэсэн юм бэ хөшөө? Яа. Чи шалдан зургаа зуруулах уу шаадэ? Е пизда. Миний бодлыг уншаад байгаа мó аашин. Ямар сонин пизда. Намайг шаалдах дуртайг яаж мэдсэн юм бол? Харин Тэгээл хөгшөөн маань цаашаа хувцаа тайлаа. Нэг нэгээр нь унагаад дүрсийгээ бас тайлаа. Ядан бөгжөөнч бүтий үлдээ. Ялгаа байхгүй. Өмдөө ч бас тайл гээ шааж билээ. Тэгсэн чинь хөгшөөн юу гэсэн гээч хөгшөөн? Юу гэсэн хөшөөн? Би боо чи амандаа ийжгүй. Шаадэ. What the fuck? Энийг хүмүүс түрүүнээс хойш яриад байсан юм уу те? Ямар аймар юм бэ? Тэгэж хэлсэн чинь шууд годоогоо ирсэн. Би тэгтээ эхлээд түрүүлж хэлсэн. Чи зүгээр надтай шавилцвал зүгээр тавиулах гэж гай олон шүү л гэж хэлсэн. Гай олон өстэй. Гай олдсон шүү дээ хөшөө. Дотор чи мотор би өстэй хөшөө. Байн шүү дээ хөшөө. Би өөрөө мотор шүү дээ хөшөө. Тэгээ юу гэсэн гэж хөшөө. Юу гэсэн хөшөө? Чиний боов чинь надад таалагдаад байна гэж шаа дээ. Ямар гоё пизда. Яадаг дуу сонсоод хүмүүс яриад байхыг сонсч үзэж байна. Анх удаа сонсч үзэж байна. Энэ дуутай танилцж байна. Маань юу гэсэн гэж хөшөө. Юу гэсэн юм бэ хөшөө? Чи бас шалж шаад байхгүй. За. Тэгсэн чинь өө тэгэн штэ. Тэгтээ эхлээд нэг дуу тавьчих. Гэж шаа дээ. Чи дуу биш юм биш. Уншаад байгаа мó? Дуу ерөөсөө явахгүй шүү. Би бол алддаг юмаа тоглодоггүй, олддог юмыг орхидоггүй. Гэнг. Яа. Тэгээл тэр охин Чиний мөнгө. Гараад ирвэ үгүй. Юун зураг зурах нээлттэй акрилик хатаад би ер нь тэнд гацаад бид хоёр шалдан шүс боо тавиас баас цус нус хөлс хутгалдаж байлаа. Тэрүүгээрээ бид нар орон дээр шалан дээр зураг зурж байлаа. Баярлалаа. 168. Дуртай сонсъё. Би энэ зураг зурж байгаа юм. Би тэгээ сонсоод зүгээр зурхаас өөр яах юм? Маусандаа гараа өргөж чадахгүй зураг зурж. Юу хийж байгаа бэ? Анх удаа зүгээр сонсч үзэж байхад дуртай сонсоод байна шиг ёо. Нууцан тэр ганц шувуу. Анх гарахад нь сонсчлаа. <gasps> 4 жилийн өмнө гарсан дуу байна штэ. Би бүр анх удаа сонсч байгаа юмас 4 жилийн өмнө гарсан дуу. Би тэгэхдээ ойрын хэдэн жил зураагүй гэхэд дажгүй зурчиж байгаа юм шүү. Скриншот хий хадгалаар бизнес. I don't know why you А энэ скотчийг хуулж энэ мөч аймар гоё шүү дээ. <gasps> Shit, зураг ураанаас. What the fuck? Эхэ ямар гоё харагдаж байна те. Урамтай юм бэ. Зураг дуусгана гэдэг чинь. Гоё өнгөтэй харагдаж. Юм дуусгаж гоёлоо. Би ядч юм дуусгадаг. Яг өвчтэй болсон байлээ яваад гэж. Энэ миний гэхдээ аймар аваа штэ тал хаа. Би ингээд хийсэн юм хум дуусгахгүй болохоор аймар хэцүү санагдаад байна. Дуусгах гээд идэв болсон мөлий. Дууссан. Энийг анги дээр сая дуусгах гээд тэгсэн чинь амжаагүй, тэгээ гэртээ ирж дуусгахыг яг дуусгалаа..